Бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэндээ цувралаар хүргэж байгаа энэхүү хотхонуудын зах зээлийн мэдээлэл хэзээ нэгэн цагт танд хэрэг болоосай гэж би маш их хүсэж байгаа шүү. За, дараагийн хотхон бол Баянзүрх дүүргийн 36 дугаар хороонд байрлах Баян Монгол хотхоны талаар мэдээлэл хүргэх гэж байна. 2009 онд ашиглалтанд орсон гэж явдаг. Нийтдээ 13 блокоос бүрдсэн, 10 давхар барилгуудаас бүрдсэн ийм төсөл байдаг. За, энэхүү төсөл маань яг энэ бүсчил дээр хамгийн том талбай дээр хэрэгжсэн төсөл буюу 175 мянган метр квадрат талбай дээр баригдсан ийм төсөл байдаг. За, хотхон дотроо сургуультай, цэцэрлэгтэй, бүх төрлийн үйлчилгээтэй, дэлгүүр маш ихтэй ч гэдэг юм уу те. Ер нь бол ногоон байгууламж сайтай, хүүхдийн тоглоомын талбайтай, явган хүний зам талбай сайтай гэдгээр онцлог байдаг. За, яг одоогийн байдлаар зах зээл дээр нийтдээ 3 байр борлуулагдахаар идэвхтэй явж байгаа. Метр квадратын үнэ нь 3 сая 700-аас 3 сая 900-ийн хооронд хэлбэлзэж байгаа. Энэ бол дуудаж байгаа үнэ учраас энэ хөдлөх боломжтой үнэ байдаг гэсэн үг. За, 2024 оны байдлаар нийтдээ 5 үл хөдлөх хөрөнгө, за 4, 6, 2, 1 сард борлуулагдсан байдаг. Метр квадратын үнэ нь 2 сая 700-аас 3 сая 300-ийн хооронд борлуулагдсан байгаа шүү. Тэгэхээр эдгээр үл хөдлөхүүд маань хоорондоо давхар болон цонхны харагдац, засвар, за өрөөний зохион байгуулалт гэх мэтчлэн маш олон зүйлээрээ ялгаатай. Тийм ч учраас энэ үнүүд гарч ирсэн байдаг. Тэгэхээр та бүхэн Баян Монгол хороол болон Баянзүрх дүүргийн 36, 26, Хан-Уул дүүргийн 15-аас 18 дугаар хороон дээр үл хөдлөх хөрөнгө борлуулахар бол энэ дугаараар надтай холбогдоорой. Та бүхэнтэй хамт үл хөдлөхийн агент Гүн Бадрах байлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.